Бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ видеон дээр та анхан шатны хүмүүст зориулсан крипто фьючерсийг хэрхэн хаана арилжаалах, бүртгэлийн урамшуулал хэрхэн авах, анхны фьючерсийн арилжаагаа хэрхэн нэг талаар сурах болно. Би бүх зүйлийг хурдан бөгөөд энгийнээр тайлбарлахыг хичээх болно. Анхан шатны хүмүүст зориулсан Binance бол хамгийн сайн сонголт юм. Энэ нь арилжааны хэрэгслүүдийн хамгийн өргөн сонголтыг санал болгодог. Binance бол шинээр эхэлж буй хүмүүст өөртөө итгэлтэй эхлэхэд шаардлагатай бүх зүйлийг өгдөг хүчирхэг, найдвартай платформ юм. Энгийн байдал, аюулгүй байдал, хөрвөх чадвар. Энгийн криптовалютын худалдан авалтаас илүү төвөгтэй санхүүгийн гүйцэтгэх хүртэл аажмаар өсөх чадвар. Түүнээс гадна Binance бол дэлхийд даяарх нэг номерын крипто бирж юм. Анхаар урамшуулал нь та шинэ данс бүртгүүлэх үед идэвхждэг тул видеон дээрх зааврыг дагна уу? Хэрэв та аль хэдийн данс үүсгэсэн бол энэ видеонд үзүүлсэн шиг кэшбэк урамшуулал идэвхтэй байгаа эсхийг шалгахын тулд үүнийг устгаад шинээр үүсгэж болно. Хэрэв танд данс байхгүй бол бүртгэл рүүгээ орцгоё. Binance биржийн вебсайт руу орцгоё. Бүртгэлийн маягт руу очно. Имэйл хаягаа оруулна уу? Дараа нь та хүн эсгээ баталгаажуулах хэрэгтэй. Дараа нь та дөнгөж сая заасан имэйл хаяг руу илгээгдэх кодыг ашиглан имэйлээ баталгаажуулах хэрэгтэй. Дараа нь та нууц үгээ гаргаж ирэх хэрэгтэй. Дараа нь маш чухал алхам бол энэ хуудсан дээр та видеоны доорх тайлбарт байрлах урамшууллын кодыг оруулах хэрэгтэй. Энэ код нь танд спот арилжааны үеэр 20 бэлэн мөнгө буцаан олгох урамшуулал өгөх болно. Үүний дараа та дансаа баталгаажуулах шаардлагатай болно. Санаа зовлтгүй, энэ бол хурдан бөгөөд ойлгомжтой үйл явц юм. Баталгаажуулсны дараа таны арилжааны данс идэвхжих бөгөөд үлдэгдлээ нөхөж фьючерс арилжаа хийж эхлэхэд хангалттай. Үлдэгдлээ нөхөхийн тулд депозит товчийг дарж өөрт тохиромжтой нөхөх аргыг сонгоно. 2 ашиглах нь хамгийн сайн арга бөгөөд энд та дүнг доллараар зааж өөрт тохиромжтой төлбөрийн аргыг сонгох хэрэгтэй. Доор жагсаасан сонголтуудаас зөвхөн ханшийг төдийгүй үнэлгээг нь анхаарч үзээрэй. Дараа нь та өөрт тохирох сонголтыг сонгоод bias дээр дарна уу? Best буюу Tether ануын доллартай нэг харьцаатай дижитал эквивалент болж үйлчилдэг хамгийн том стейблкойн юм. Видеон дээр дараа нь үзүүлсэн шиг бидэнд фьючерс худалдаж авах, зарахын тулд Best хэрэгтэй болно. Bias дээр дарсны дараа та ойлгомжтой зааврын дагуу төлбөрөө хийх шаардлагатай болно. Миний үлдэгдэлд Best аль хэдийн байгаа тул би одоо үүнийг хийхгүй. Эцэст нь Transfer Notify Seller дээр дарахаа бүү мартаарай. Худалдагч төлбөрийг хүлээн авснаа баталгаажуулсны дараа мөнгө таны дансанд шилжинэ. Best таны фандын дансанд орж ирсний дараа та тэдгээрийг фьючерсийн данс руугаа шилжүүлэх шаардлагатай болно. Үүнийг хийхийн тулд фьючерсийн арилжааны хэсэг рүү очно. Товчийг ол трансфер. Дараа нь хаанаас шилжүүлэхээ сонгоно. Фондын мөн хаана? USDM Futures. Ингээд л боллоо. Таны хөрөнгө одоо таны фьючерсийн дансанд байна. Одоо та анхны арилжаагаа хийж болно. Биткойны фьючерс худалдаж авцгаая. Би танд хамгийн энгийн жишээг үзүүлье. Эхлээд бид хөшөөргийг сонгох хэрэгтэй. Бид хоёрт хөшөөргийг сонгоно. Учир нь хөшөөрөг бага байх тусам таны бүх мөнгийг алдах магадлал бага байна. Одоо бид дээш эсвэл доош байрлал нэг хэсгээ шийдэх хэрэгтэй. Урт байрлал нийцгээе. Өөрөөр хэлбэл бид биткойн өсч ашиг олно гэж үзэж байна. Одоо бид ямар үнээр худалдаж авахаа тодорхойлох хэрэгтэй. Тохиромжтой болгохын тулд боломжит үнүүдээр дарж 2 хөшөөргээр байрлалыг бүрэн ашиглахын тулд 100 эзэлхүүнийг сонгоод buy on дээр дарна уу? Ингээд л боллоо. Бидний арилжаа нээлттэй боллоо. Хэсэг хугацааны дараа бид үн өсснийг харж, одоо бид байрлалаа хааж ашгаа төгжих хэрэгтэй. Үүний тулд маркет товчийг дарна уу? Баяр хүргэе. Та ашгаа төгжлээ. Энэ видеог ингээд дуусгая. Хэрэв танд асуулт байвал сэтгэгдэл үлдээнүү би туслахыг хичээнэ. Бүгдээрээ баяртай.